Хүртлэн апартментын 65.7 метр квадраттай хоёр өрөө танилцуулж байна. За, балкон дээрх байдал харагдаж байна. За, энэ балкон маань шалнаас таац хүртлээ битүү шилэн өргөн цонхтой цэлгэр харагдах байдлаар хийгдэх байгаа. За, одоо том зочны өрөө харагдаж байна. Ерөнхийдөө нэлээн цэлгэр том. За, саяын балкон маань баруун тишээ харсан байрлалтай байгаа. Урагшаа харсан цонхны харагдах харагдсан. Алт тогоо тусдаа байхаар шийдэж өгсөн байгаа. Аль тогооны цонх мөн урагшаагаа харсан байрлалтай байгаа. Ингээд үүдний коридорын хэсэг. За, унтлагын өрөө баруун тишээ харсан цонхны байршилтай. Коридорын хэсэг. За, энд маань 0 байрлах байгаа.